Сайн мэцгаана уу? Намайг Сүрэн цэцэг гэдэг. Одоо миний нэр чих содон нэр ер нь баг байдгүй. Ховор. Зарим хүмүүс саран цэцэг гэж дуудаа, зарим нь болохоор шүрэн цэцэг гэж дуудаад байдгийг. Манай их чиг бас цэцэг сүрэн гэдэг намайг зөрүүлээд сүрэн цэцэг гэж нэр өгсөн. За тэгээд би одоо манай хаан бүл дөрүүлээ. Хүн ер нь хүний өөрийн бүтээсэн одоо хамгийн одоо амьдралын гал одоо бахархал юу вэ гэж асуух юм бол миний одоо гэр бүл. Би хоёр сайхан хүүгээрээ мэдээж намайг сэтэлжүүлж намайг одоо өргөж өгдөг ханьяраа бахархна. За том хүү маань 30 настай, бага хүү маань 18 настай. Одоо бид нар одоо гэр бүлийн барилгын компанитай хань маань одоо тэр барилгын компани одоо хангамжийн албаны даргыг хийдэг. Хүү маань гүйцэтгэх захирлыг хийдэг. Би өөрөө ерөнхий захирлыг хийдэг. Ингээл гэр бүлийн компани байна да. За барилгын компани захирал гэдгээс илүү ер нь бол одоо ээж хүн, эмээ их хүн гэдгээрээ өглөө босч одоо хоёр ачтай хоол цайг нь хийж өгнө, хань ижилдээ хоол цайг нь хийж өгнө. Тэгээд өөрөө бас хоолоо хийж одоо өглөөнийхөө цайг уугаад ер нь өглөөний цай гэдэг бол хамгийн чухал байдаг хүний эрүүл мэндэд. Дээрээс нь би өөрөө их эрч хүчтэй ажилладаг учраас өглөөний цай маш чухал. Өглөө босоод одоо хоёр ачаагаа хоолцоод тэгээд өглөө ажиллаар ирээд одоо ямар одоо график байна, өнөөдөр ямар ажилттай байна тэр графикийнхаа ажиллана. 90 онд бид нар одоо би одоо 90 онд яг л ерөөсөн Монгол улсад зах зээлийн эдийн засаг перестройка эхэлж исэн. Тэр үеэр одоо бид нар ялгаагүй одоо бүхэл одоо залуучууд, хүүхчүүд, доктор, профессоргүй бүгдөө л одоо тийм үү ганцхан 8-нд явж исэн. За эрхүүгийн 8-нд явж явах үед бол бид нар ч одоо дундийнх гээл явдаг байлаа. Эрхүүгийн 8-ч тустай байлаа, Москвагийн 8-ч тустай байлаа. Москвагийн Лужник гэдэг одоо том зах одоо хөл бөмбөгийн том талбай дээр одоо зах гарцсан тэнд Вьетнамууд, Хятадууд, Монголчууд бүгд л 8 хийдэг байлаа. Тэнд чи одоо Вьетнамууд яадаг гэсэн төрөөс нь бодлого явуулаад Вьетнамууд авчирч бараа зарна буцаад явахдаа хөнгөн цагаан төмөр эдлүүд авч явдаг гэсэн. Тэгээд тэнд очиод одоо мэдээж улсдаа л хувь нэмэр оруулж исэн байгаа. За бид нар яах вэ? Өөрөөсдийнхөө хувийн өмчтэй болцсон эрхээ эдлүүн гэхээс үүргээ мэдэхгүй нэг хэсэг бол явдаг байлаа. Тэгээ зах зээлийн шуурга маань жоохон намжаад. Гэхдээ ер нь тэр үед хараа одоо би бүр инээдтэй юм яри та нарт. Эрхүүгийн 8-нд явж хахад монголчуудыг ирлээ гэд Монголын могоон тосгод бүхэл бүтэн тосгоноороо, хотоороо могоон тосдог байлаа. Нарлаг гэд тийм могооныг. За бид нар цонхорч анх одоо дөнгөж явж байхад бол цонхороо юмаа зардаг. Айгуугаа эвтэй нартай гэж сүүлдээ ловрд бол цонхноос доороос нь татан дээрээс нь татна ингээл. Тэгээд одоо паска дээрэмдүүлнэ. Бид нар ч паски маань ингээд дээрэмдээд ингээд одоо булаагаад хуглаад аваавчихна. Бүр аргаа ороод юм доороо эрзэнтэй дээрээ эрзэнтэй мөнгө одоо өмд өмсөж чинь. Тэрлүүгээ нөгөө мөнгнүүдээ ямаа зараад мөнгнүүдээ хийгээд юм. Тэг гой юм нь юу гэхээр уурхай сэрхий хамаахгүй тоолоод өгнө. Буцаагаад мань мэтиг ч гэсэн тэгж хуурна, мэхлэн. Гэхдээ ерөөсөө тэгэл хийнэгээл тэгэл явж. Тэгээ бид нар бас арьс зөөдөг байсан. Бид ангарскт айгүй их арьсаа явж зардаг байсан. Нэргтёрууд гэж байлаа шүү дээ. Ангарскийн одоо тийм нэг подвол бид нар явж арьсаа явж зарна. Тэнд бид нар налог гэж одоо тийм тодорхой хэмжээний өгсдөө тийм төлбөрийн төлөөд бид нар тийм зохицуул. Тэгээд зарахаар биднэрт маш амар байдаг байхгүй юу? Ер нь бол зардаг байлаа. За тэгээ бизнес хийгээд одоо ганцхан 8-нд яваад ингээд хамгийн сүүлд нэг манай нөхөр хідэн арьс аваад гайлар гарах гэж яваад маш их арьс байсан учраас контроны хэрэгээр баг баригдах шахаад ингээд наушкаас одоо хитгэн уут чихэртэй Монголдо буцаж ирж исэн. Тэр 8-нд бид нар бол маш их юм сурсан байгаа юм. Тэндээс чинь бизнес ухаан сурсан байгаа юм, тийм үү? Тэгэл 8-аас бууж ирээл ерөөсөө барилгын салбарынхаа эхнийхээ суурийг тавьж ирсэн. За тэр юу гэхээр би модон материалыг аягүй сайн харсан байгаа манай нөхөр дээр. За барилгын салбар хөгжиж байгаа учраас энэ мэдээ цонх хаалга байж л тараа. Тийм учраас цонх хаалгыг хийх хэрэгтэй юм ямар материалаар хийх? Модон материалаар л хийнэ. Тийм үү? Тэгээ модон материал бид нар модон материалын тийм мужааны цех эхлээд нээсэн. Тэн дээр бүр аягүй амар ачаалттай ажиллаж байсан бүр. Нөгөө вакуум цонх тий хаалга байхгүйс учраас маш их тийм давуу талтай. За модон материалын үйлдвэр бид тээр ингээ хийж илаа. Тэгээ нөгөө модон материалынхаа үйлдвэрийг бас хажуугаар нь зөвхөн захиалга авахаас илүү бас борлуулах хэрэгтэй байсан учраас одоо барилгын материалын дэлгүүр дээр бид нар одоо лангуу авч байгаа төрөсөж байгаа. Тэгээд тэн дээрээ бас хөөрхөн бяцхан импортлогч болж байгаа байхгүй юу? Барилгын материалын одоо урдаас оруулж ир зардаг. Тэгээд бид нар чи одоо барилгын материалын салбраас барилгын материалын үйлдвэрлэл рүү орж байгаа. За би ингэж бас байр авах гээд ингэ явж байхгүй юу? Одоо би өөрөө байр авах гээд явжсэн чинь нөгөө борлуулалтын албаныхаа суудсан. Энэ тал борлуулалтын албаныхаас гадна нөгөө инженер техникийн албан суудсан юм ярьж байгаа. Тэр надад миний анх барилга барих суурийг тавьж өгч ирсэн. Тэр юу вэ гэхээр
За би одоо байраа хөдөлж авах гээд ярьж байхад энд ярьж байгаа байхгүй. Зүгээр шороогоо ухаал борлуулалтаа юм. Борлуулалтаас мөнгө босгоно. Би тэрийг сонсож байгаа байхгүй. Би зүгээр байр авах гэж орсон чинь юу гинт юу байр. Надад давуу тал биш те. Би одоо газартай. Тэгвэл эдгээр шороогоо ухаад мөнгө босгох юм бол би яагаад газар нь надад байгаа учраас би юу н хийж болдго юм. Болох юм шүү. Тэгэл би зүгээр тэндээс үнийн санал авчаал гараа явсан. Тэгэл байраа авахаас өмнө одоо тооцоолж бодсон юм маань юу гэхээр барилга барьж болох юм байна гэдгийг надад сэтэл төрүүлсэн байна шүү. Барилгын салбарт орохын тулд мэдээж би барилгын мэргэжлээ байх хэрэгтэй юм байна гэж бодсон. Би угаасаа 2005 онд барилгын техникч мэргэжлэр барилгын коллежид төгссөн байсан. Тэгээ би бас ирээдүйн мэргэжил сонгосон гэдгээ сүүлд ойлгосон л д. Тэгээ би барилгын салбарт ороод өөр ажил хийж байхдаа ер нь өөрөө инженер болъё. Тийм үү? Инженер байж ич өөрөө бүрэн бүтэн шийдэх хэрэгтэй юм байна энэ асуудлыг, тийм үү? гэж бодоод сүүлд 2015 онд би барилгын инженер болсон. Тэгээ би анхныхаа барилгыг өөрөө 36 айлын барилгыг өөрийнхөө 0.7 газар дээр барьсан. Тэнд барьж байхад бол одоо бас надад янз янзын давуу таалч байлаа, сул таалч байлаа, тийм үү? Анхныхаа барилгыг барьчаад бас миний одоо анхны барилга дээр хөрөнгө оруулсан нэг залуу байдгийг. Би тэрэндээ бас баярлаад талархснаа илэрхийлье гэж бодож байна. Тэр одоо сонсож байгаа бол цог алдрагдгийг. Одоо тэрийг бас хэлэх ёстой гэж бодож байна. Миний өнөөдрийн амжилтанд хүргэсэн бас амжилтын маань бас дэмжлэг болж өгсөн залуу маань цог алдар гэдэг залуу байдаг байхгүй юу. За тэр маань яасан гэхээр би нөгөө барилгаа бариа явжсэн чинь дунд нь орсон чинь барилга маань зогсох төглөө. Тэгсэн чинь барилгын маань угсралтын нэг залуу тэгж байна. Шүрэгч цалингаа цалин байхгүй. Чамд цалин битэл материал авч чадахгүй шүү дээ чинь яах юм гэсэн. Нэрээ танд мөнгө байхгүй. Би таныг нэг хүнтэй уулзуулаад өгөх үү. За тэгье. Тэгээ би нөгөө нэг ресторан дээр дуудаад намайг уулзлаа. Тэгээ орсон чинь бор залуу байна. Тэгээ ярилцаа суужсэн. За одоо их нэг барилга барьж байгаа маа 36 айлын орон сууц барьж байгаа маа энэ дээр одоо тэгээд хөрөнгө оруулалт нэг 500 сая төгрөг хэрэгтэй байна. Зүгээр л хоол ид сууж байгаа л намайг дагуулж гараад номин финанс руу ороод миний данс руу шууд 100 сая төгрөг хийсэн. Би тэг бүр гайхсан. Чи одоо эн чинь одоо юу юм бэ? Чи бид нар ямар ч гэрээ контракт уу яагаад надад өгч чи гэсэн чи би танд итгэж байна. Итгэх итгэл гэдэг бол агуу гэж хэлсэн. Би тэгээд бас айгүй байрсан. За би тэг хаан банкнд бас 500 сая зээл хүссэн байсан байхгүй. Нэг нөө хүн чинь надад уулзуулаад ингээд 50-аар 100-аар нөхсөр нэг 500 сая би нөө барилга бариад дуслаа. Үлдэгдэл мөнгө. Тэгсэн хаан банкнаас миний 500 сая зээл бүтэж байгаа. Тэнгууд нөө хаан банкныхаа өсөн 500 саяар дараагийн газрыг худалдаад авчих. Урьдчилгааг нөгөөд. Ингээд дараагийн барилгын суурь гарна сте. За тэгээд дараагийнхаа барилга барьж эхэллээ. 216 айлын орон сууц 13 онд эхэллээ. Тэгээ 13 онд барилга бариад явжсэн чинь бас хямрал болоод зогслоо. Тэнгууд нь бодлоо. Би ерөөсөө ашиг олох сайн биш. Хамгийн түрүүдийн ард иргэдээ бодох хэрэгтэй байна. Энэ хүмүүс чинь чаас 10%, 20%, 30% тийм үү? Өөрсдийнхөө орох орныг зараад, унах унаагаа зараад, бүхэл байдаг юмаа зараад орох оронтой болъё. Ерөөсөө тэр хүмүүсийн гол зорилго бол халуун устай, тийм үү? Халуун хүүтэн устай, нойлтой, дид үтсэн шийдэгдсэн тийм газар орё гэж тэр нөгөө гэр хорооллынхаа амьдралыг байшин хороол руу болгож амьдралаа сайжруулах гэж байгаа усуудыг би ашиг олох гэж үнтэй зарах гэж зовж ирснээс зүгээр өртгөөр нь эхлээд заръя. Ерөөсөө өртгөөр нь зарж энэ амьдралыг энэ байдлыг босгоё. Энэ хүмүүсийг хохирлол болох хэвээр. Тэрээс бол миний ашиг болох юм биш гэж бодоод үтгсэн. За тэгээд хажуу талдаа өөрийнхөө бас үлдсэн газар дээр одоо бол 6 дахь үйлчлэгийн орон сууц байд удахгүй ашиглалтанд өгөх гэж байна. Энэ нь болохоор Сүхбаатар дүүргийн 11 дугаар хороо барилгачдын 5 дугаар гудамж гэж байдаг тэнд баригдаж байна. Мөн бас майхан толгойд одоо амны орон сууцны хороол бас ашиглалтанд өгөх гэж байна удахгүй. За тэгээд ингээд одоо миний одоо барилгын салбарт орсон одоо ер нь одоо гол зорилго бол яах гэж орсон гэхээр би энэ гэр хороол дээр энэ барилгын салбарт ороод явж байхад ямар хүндрэлтэй асуудлууд байсан гэдгийг бол одоо маш их анзаарлаа тийм үү. За юу байсан гэхээр дид үтсэн шийдэгдсэн ч нөгөө улсын одоо тийм үү улсын бодлого буруугаас төр засгийн буруу бодлогоос болж тийм үү. Дээрэс нь одоо ямар ч тооцоо судалгаагүй амлалтаас болж иргэдийнхэн боломжийг төрийн төшөөд нь хулгайлдгаас болж энэ улс орн чинь ийм хүнд байдалд орчоод байгааг би өөрөө нүдэрээ харж гэр хорооллын техник төлөв дээр харж явлаа.
Тийм учраас би гэр хороолд ер нь хувь нэмрээ оруулъя. Бүрэн бүтэн шийдэх боломж байгаа юм байна. Бүтнээр нь шийдэх боломж байгаа юм байна гэж харсан. Хамгийн түрүүд одоо гэр хорооллыг дэд бүтцжүүлэх ажил хэрэгтэй. Хэсэгчлсэн болон бүтнээр нь. За дээрэс нь гэр хорооллын дэд бүтцээр бид нар жил болгон одоо тийм үү 40-50 тэрбум төгрөг ч юм уу боломжит хэдэн төгрөг тавих хэрэгтэй. Тэрийг тавилж өгмөр байна. Ерөөсөө л улс хөгжиж гэвэл гэр хорооллоо хөгжүүлэх хэрэгтэй байна. Ер нь анхнаасаа хотыг төлөвлөхдөө даашаа гэр хорооллыг төлөвлөхдөө бол маш сайн төлөвлөх хэрэгтэй. Азар харин хаа очиж Монгол Улаанбаатар хотод маань 30% нь одоо барилгажаад дуусчихна. Үлдсэн 70% маань гэр хороолол. Одоо бид нар урдны хаймыг яриха болъё. Цаашаа өшөө 70%-тай гоё гэр хорооллоо. Яаж одоо энэ олон улсын стандартад нийцсэн эрүүл аюулгүй орчинд ард иргэдэд байрлуулах, эрүүл мэндийн хүртээмжтэй, боловсролын хүртээмжтэй, байгаль эргэн тойрны орчин эрүүл, тийм үү, хүүхдийн тоглох стандартын тоглох талбайтай, стандартын машины зохицуулалттай, стандартын хөгжүүллийн маань нарлах талбайтай бүхэл юм цогц бүрдсэн бүрэн бүтэн шийдэлтэй юм л байх ёстой. Тэгээд гэр хорооллыг дахин төлөвлөхдөө хамгийн түрүүнд дэд үтсийн шийдэж өгөх хэрэгтэй. Дээрээс нь дэд үтсийн шийдэж өгчөөд төрс хөршлийн бүс байгуулж энэ гэр хорооллыг орон сууцжуулна. Орон сууцжуулж байгаа ер нь гол шалтгаан бол юу гэхээр хөрсний бохирлоо сэргийлж гин, агарын бохирлоо сэргийлж гин, өвлөн яадгүй маш нарийн ширхэг тоосонцор тийм үү тэргээр амьсгалж гин. За яг энэ үүний хүрээнд одоо гэр хорооллын дахин төлөлт бас энэ агарын бохирдлын хүрээнд манай одоо байгууллагын зүгээс бас яг энэ агарын одоо цэвэр агарын үйлдвэр нээгээд бид нар бас үйлдвэрлэл гаргаж байлаа. Скватер дүүргийн 19-р хороон дээр бас амны орон сууцыг бас хэрэгжүүлж байна. Тэр амны орон сууц яаж байна гэхээр одоо коронавирус гарсан. Одоо энэ агарын бохирдолтой хэцүү байгаа үед бол хөгшчүүл, эмэгтэйчүүд, жирэмсэн эхчүүд, нялх нойтон хүүхдүүд бүгд одоо тэр цэвэр агаартай орчинд тийм үү? Яг ногоон байгууламжин дээр өнөөдөр тэр хүүхэд өвөл зөнгөө байх боломжтой. За ер нь бол гэр хорооллын дахин төлөлтийн нэг хэсэг нь бол одоо энэ амны орон сууцчлах, дээрээс нь цусландаа сайхан амьдрах боломж байна. Бид нар одоо цуслангийнхаа газар дээр бас л ингээл одоо миний одоо төрөний одоо ярилцлаганд гарсан шиг одоо маш сайхан амьдрах боломж шүү дээ. Бид нар одоо тэр COVID-19 гэж сая хэллээ. Дээрээс нь агарын бохирдол өвөл зөнгөл бид нар ер нь маш хүнд нөхцөлд амьдарч шүү дээ. Одоо яг энэ уул уснаас чинь бид нар өчил төрөгч авч шүү тийм үү. Бид нар нүүрс хүчлээ хийгээд өчнөөл амьсгаллаа шүү дээ. Одоо ард түмнийхаа тийм үү хүн амыг өсгөл гэж бол бид нар эрүүл амьдрах хэрэгтэй. Тимийн тулд энд одоо эрүүл агаарт гарч байгаа дөнгөж төрсэн эхчүүд, эмэгтэйчүүд, хөгшчүүл бүгдөө л эрүүл агаарыг хүсэж штэ. Тийм үү? Энд одоо туслангийнхаа байршилд баймаар байна. Би бол энд жилийн дөрвөн улирал амьдардаг. Өвлөн сайхан цас орно. Гоё гацуур мацуур одоо энэ дээрс чи үнэр та нар ямар гоё гэж бодож чинь нэвсээсэн цас орвол зун бол ингээ ногоон байгуулагчтай гадаа сайхан сагсаа тоглоод хүүхдүүд маань шуугилдаал ингэж байж хичнээн гоё. Бид нар чинь бас яг өөрсдөө хийгээ бүтээсэн учраас тодорхой хэмжээний тэр зардлыг гаргах боломжтой. Гэхдээ хүнд мөнгө хязгаарч илүүддэг. Ийм учраас төр маань аль шатанда бодлогоор дэмжин энэ тогны асуудыг дайжид тэр 5 дугаар цахилгаан станцыг л маш хурдан шийдэж өгөх хэрэгтэй байна. Эмэгтэй хүн чинь ерөнхийдөө их наривчилж хардаг. Энэ одоо миний яг зогсож байгаа энэ газар маань болохоор бас залуу гэр бүлүүдэд зориулсан орчин үеийн шаардлага хангасан улс орны нүүр царай тохирсон тийм шилэн болон одоо металл фасадтай яг л одоо энэ залуу гэр бүл зориулт бүлгүүдэд зориулсан юм хөрхөн шийдэл бүхий үйлчлэгийн төв бариад байж байна. Тэгээд ер нь эмэгтэй хүний нүдээр харахад бол зөвхөн одоо барилгач биш ер нь улс орн те эмэгтэй одоо ерөнхийлөгчтэй эмэгтэй засаглалтай газрууд их нарийн төлөлттэй байдаг. Энэ барилга дээр чинь бид нар эмэгтэй хүний нүдээр харж одоо хаана юу хийх вэ те хаана юм нарийн чимхлүүр ажлууд байна. Тэрэн дээр бас зөвхөн одоо миний доор ажиллаж байгаа гүйцэтгэгч инженерүүдээс гадна би өөрөө орж иж хувийн зөвлөгөө өгж явдаг. Тэд нар маань одоо миний зөвлөгөөтэй бас хамтарч бид нар зурган дээр хамтарч ажил энэ дээр ингээ тэрэн дээр ингээ гэж ярилцаж шийддэг. Маш их бахархаж явдаг. Инженерүүд бол бүгдийг шийддэг. Бүрэн шийднэ.
бүгдийг хийн. Тийм учраас би инженер болсондоо маш их баярлаж явдаг. Өдөр ирж барилга дээр ирнэ, ажилчтайгаа уулзна, төлөвлөн, төсөвлөн, хийн. Тэгэл өдөрт ерөөсөө бүх ажлаа хийгээл зохицуулаад санхүү, мөнгө, одоо юу гэдгийг материал бүхэл юмдаа бас ингэ санаа тавиад явж илээдэг. За барилгын салбарын давуу тал мэдээж хүн хийс юмар бахархах. Тийм үү? Эргээд хараад энийг чи би барьсан шүү дээ. Би одоо яг өөрийнхөө хувьд ингээд би биш, манай гэр бүлийн хувьд бол маш их бахархалтай байдаг. За одоо энэ 100 айлын одоо намаг шалбагт энэ газар дээр барилга барина гэдэг бол тийм амар биш байхгүй юу? За барилга барин доороос нь ус шүүрэн нөгөө айлууд маань гаражд машина тавина, байнга усан дотор явна. Энэ хамгийн сүүл барьсан хамгийн одоо миний том бүтээн байгуулалт гэж 216 айлын орон сууц маань метр 20-ийн нийл суурьтай. Ямар ч ус нэвчих боломж байхгүй. Би тэрэн дээр баярлж явдаг. Хүмүүсийн тав тухтай байдлыг би болгосон байна, тийм үү? Аюулгүй орчныг бий болгосон. Тэр чинь аюулгүй дорн шүү дээ. Эрсдлийг бас урдчиж харсан байна. Одоо бол цаашаа өшөө бид нар одоо өргөжж дэвжиж барилгын салбар явах гэж байгаа учраас биднэрт бол маш их боломж байна. Дээрээс нь бахархах зүйл ихтэй. Монгол улсад биш дээ одоо барилгын салбар бүр ирч хүчээ авна. Энэ ойрын 20-30 жил бол тэр том 70% одоо гэр хороол болсон одоо тэр талбайг барилгажуулахын тулд маш их хөдөлмөр, маш их ажил, тийм үү, тэнд ажлын байр маш их болно, тийм үү. Тэрийгээ дагаад үйлчлэгээний байгууллагууд болно. Ерөөсөө дагаад бүх л юмнууд хөгжинэ. 18 онд байгуулагдаад 19 онд жишг цэцэрлэг болсон. Энэ жил би бол 20 онд манай цэцэрлэг одоо дүүргийн одоо тэргүүний цэцэрлэг болох зорилттой ажиллаж исэн. Тэргүүний цэцэрлэг гэхээр зүгээр нэг цаас авах гэж байгаа ш. Яг тэр хүүхдэд зориулсан хоол нь ямар байдгийг, сургалт нь ямар байдгийг, орчин нь ямар байдгийг 1 м квадрат байх хүүхдийн тоо ямар байх хэвтэй. За тэгээд тэр зорилт бүлгийн 40 хүүхдийг би авнаа гэдэг маань 40 айлын амьдралд нэмэр болж байна гэсэн. За хөгжлийн бодлогын 12 дуурт байдаг штэ. Ер нь үндсэн хуулиндаа ч байдаг штэ тий. Хүн эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй гэж. Одоо гэр хорооллыг дэд бүтцүүлэхийн тулд заавалчгүй одоо томоор нь биш юмаа хэд дэд бүтцийг хэсэгчлэн шийдэж болж байна. Хэсэгчлээ шийдээд өгөнгөт тэр хүнд газар нь үнэтэй болж байна тийм үү? Газар нь үнэтэй болохоор тэр газараа одоо барьцаалаа зээл аваад өөрийн амныхаа орон сууцыг барьж болж байна. Эсвэл 10-уулаа 5-уулаа нийлээ газараа чөлөөлөөд одоо барилгын компаниудтайгаа ярьж хагаад бас барилгын одоо тэндээ орон сууц байруулад өөрсдөө бас орох боломж бол хэрэгтэй байна. Мөн бас тэр хүмүүсийг тийм үү дамжин өнгөрөх дээрээс нь төр суурьшлийн бүс бий болох хэрэгтэй байна. Тэр хүмүүс чи яах юм? Хашаа хашингаа өгчөө таана амьдрах юм. Өнөөдөр манай энэ амжиргааны түвшнээс доод улсууд чи маш хүнд байна шүү дээ. Амжиргааны түвшнээс доод улсуудад бид нар дундчууд руу оруулмаар байна. Дундчуулаа амжиргааны түвшнээс доошоо оруулчмааргүй байна. Ийм учраас ерөөсөө дэд бүтцний шаардлагатай, дээрэс нь маш сайн архитектурын шийдэл шаардлагатай, дээрэс нь биднэрт маш сайн материал шаардлагатай, эрүүл ахуйд нийцсэн, залуу гэр бүлүүдэд нийцсэн, гаднаа маш гоё зохицуулттай, стандартт нийцсэн зохицуулттай, гаднаа стандартт нийцсэн хүүхдийн тоглоомын талбайтай, ер нь эмнэлэгтэй, сургуультай, цэцэрлэгтэй. Одоо улс барилгын компаниудаа хэлэх хэрэгтэй байхгүй юу? За Монгол улсыг одоо энэ гэр хорооллыг дахин төлөлтийн хүрээнд одоо зураг цэцэл гарцсан байгаа шүү дээ. За яг ийм л зургаар энэ зурган дээр л та нар ажил. Энийг л барих юм бол та нар хий. Хорооллын хэмжээний барилга барихад сургууль нь, цэцэрлэг нь тийм үү, эмнэлэг нь тэр хүмүүс хаашаач гарах уу яг тэр хороолтой бүх үйлчлэгийг авдаг тийм л нөхцөл бүрдүүлэх хэрэгтэй гэж ойлгож байна. Ер нь бол барилгын маань салбар импортоос маш их хамаардаг болчиход байна. Бид нар одоо 20-30 жил одоо гаднаас одоо импортлж оруулж ирж бүх барилгын материалаас одоо хамааралтай байна. Энэ барилгын материал импортлж оруулж ирсээс болж барилгын маань үнц нь айгүй өндөр өсөж байна. Хэрвээ бид нар өөрсдөө үндснийхээ үйлдвэрлэлийг дэмжиж Монголдо барилга барих юм бол тэрнээс маш их хэмд. Дээрээс нь бид нар барилга барихдаа яах ёстой гэхээр зорилттой бүлэгтээ зориулмаар байна. Эхний ээлжинд одоо тэр хөгжлийн бэрхшээлтэй зорилт бүлгийн хүмүүстэй зориулмаар байна. Одоо дөнгөж гэр болж байгаа залуучуудаа зориулсан. Яг нь тэд нар өсөж дэвжээд мэдээж амьдрал сайжрахаа өшөө сайхан байшингаа аваад одоо явж болно. Нин тэргүүний гэр хороол барих барилга маань ер нь гэхдээ стандартт нийцсэн хүний эрүүл мэндийн нийц тийм л барилга барьж ийж бид нар өнөөдөр одоо ард иргэдээ орон сууцчлуулна. Тэгжиж бид нар одоо үндснийхээ барилгын материалын үйлдвэрүүдийг дэмжинэ. Би одоо яг өөрөө бодд юм аа. Хөгжингүй орнуудад бол 5 жилээр ч юм уу ер нь тодорхой хэмжээний хугацаатай
барилгатаа, хуучирсан барилгатаа стандартын шаардлага хангахгүй барилгуудаа нөхөн сэргээлт хийх буюу дахин одоо төлөвлөх асуудал байдаг. Ер нь хуучин барилгаа нураахаас илүү тэднийг яаж сэргээн босгох вэ? Яаж энийг өөдөн татах вэ гэж бодох ёстой. Хотын соёлд бол зөвхөн одоо хот төлөлтөнд тодорхой хэмжээний засаг захиргааны байгууллагууд болон одоо төр маань бодлогоор дэмжихээс гадна иргэд маань өөрсдөө бас хот төлөлтөнд хувь нэмрээ оруулах ёстой. За бидэрт Улаанбаатар хот маань бас тулгамдаад байгаа асуудлын хамгийн гол нэг чухал асуудал бол одоо машины зогсоол. Машины зогсоолгүйгээс болж өнөөдөр ард иргэд маш их хохирж байна. Энийг бол улс маань бас л бодлогоор дэмжих ёстой. Одоо энэ сухадрын талбайн доор бид нар өнөөдөр газар доорх зогсоолууд хийж болж байна. Дээрээс нь бүхэл барилгуудын доогоор стандарттай сайн одоо тийм зогсоолууд хийж болж байна. Тэрэндээ бас анхаарал тавих хэрэгтэй байна. Бид нар энийг шийдэх арга зөндөө байна. Одоо бид нар Солонгосоос жишээ авъя. Хотын доор хот байгуулж байна. Дээрээс нь бид нар хотын доор хот байгуулж байна. Хотын доор үйлчлэгээний төв баригдаж байна. Ер нь инженер хүний нүдээр харахад бол дэлхийн жишгт нийцсэн стандарттай хот болохын тулд Монгол улс маань нэн тэргүүнд жижиг асуудлуудаа шийдэх хэрэгтэй байна. Хөгжлийнхаа нарлах талбайг сумслах ёстой мó? Хүүхдүүдийнхэн одоо тоглох орчноос хумсдах ёстой мó? Дэлхийтэйгээ хөл нийлж алхах хэрэгтэй байна. Дэлхийгээ суралцмаар байна. Дээрээс нь инженерүүдийнхээ үгийг сонсмоор байна. 21-р зууны одоо дэлхийн жишгтээ хөл нийлүүлэн алхахын тулд Улаанбаатар хот маань өргөжинд хэлхийн тулд дэд үтсээ маш сайн шийдэх ёстой. Дэд үтс маань өргөжинд хэлэх ёстой. Зөвхөн хотдоо биш хөдөөдөө цусланда тавтай сайхан, тайван сайхан амьдрах боломж биднэрт байгаа. Ийм учраас бид нар бодлогоор төрөөсөө дэд бүтцийн асуудлыг зөв шийдэж өгөх юм бол Улаанбаатар хот маань удахгүй багаас дутахгүй сайхан хот болно гэдэгт би инженер хүний хувьд итгэж байна.